Бидний улс хэв саналыг нэгтгэн нэгэн зэргээр зориглон хөдөлгөөс мэдэхгүй чадахгүй газар гэж үгүй болон цэнгэлийн манлайд хүрх болно. Ое! Шаага шидэчээ. За, сайн байна уу ноёнтон? За, ямар хэрэгээр явна? Өчүүхэн намайг ухаагчин гэдэг байлээ. Дамбажаа ноён танаас юм асуух санаатай ирсэн юм. За, юу асуух гэсэн? Асуу. Улаан хошуунд нутаглаад олон жил болсон билээ. Нутаг ус минь сайхан хангалуун дэлгэр үнэхээр тайван зуншлаг болж байна. За болж дээ. Юу асуух гэсэн? Шилбүүр унсан хөөрхөн жаалууд голын эргээр тоглоод л шинэхэн ноён болсон дамбажаата хоймерто мишээгээд л сайхан зуншлаг болж байна. За, та зорж ирсэн ажлаа асуугаарай. Ер нь бол нутаг усны зуншлаг жил ирэх тусам дэлгэр тайван болж байгаа нь шин ноён нутаг усанда зохиж байгаа гих гэж би боддог юм. За, та юмаа асуухгүй мó? Ярьж л байг л дээ. Нар жаргах дан хүртэл уулын толгодыг өнгөөр илбэж бойн улаан хошуунд зориулж ингэж жаргаж байгаа та гэж бодогддог юм. Дамбажаа ноён таны царайч улаа бутраад жаргаж бойн нарны өнгө дүйнийг харагдах нь сэтгэл ихэд баясаж байна. Та юу асуух гэсэн бэ? Тэрнийг асуугаараа олон хүн байна ардчаа. Эрэг баян бол хотод дүүрэн, эргэн баян бол улс баян, ном баян бол төр баян, үр баян бол үндэс баян гэж. Дээд эрдэн дунд эрдэн эрдэм, доод эрдэн баян гэж. Баян хүн ноён хүн Асуух юм хурдан асуугаач дээ. Юу асуух гэдэг вэ? Уучлаарай ах нь хөдөөнөөс ирээд унааны мөнгө болцоход нэг 500 хувилтөр өгөөч гэж асуух гээд унааны мөнгө хэрэг болоод Оо, ийдэмс. Шара тайлах гэж яваантан биш той. Яв. Валаа. Май нэг ав. Ой. Мөрө танаглаад нэг янзын имэйлтэй болчихвол сайхан байна та. Одоо байгаа имэйл чинь гоё штэ. Юу юм бэ? Шин ньюс фид вэ нөө? Энэ имэйлийг хардаа. Стагалцой байлаа да. Ингээд чамайг имэйл ярьсан чинь ньюс фид дээр имэйл гараад ирэх юм. За тэр яах вэ? Энэ стагалцой имэйл байна. Энийг л авъя. Чамд бэлэн зоос байгаа мó? Авдрандаа л уу? Би ч зоос хөрвүүлж аваагүй л дээ. Тэгвэл Store Pay дуудчихъя. Ямар юм байдгийг? За байж. Зэ сайн байцгаана уу? Сайн аа. Нэг имэйл авах гэдэг. Болно. Та 4 хувааж төлж болно. Юу хуваах гэдэг вэ? Та хүүгүй шимтгэлгүй 4 хувааж төлөөл имэйл авчих нь шүү дээ. Юу хөө мөө болоо явчихваа. Хиний хүү байхгүй байгаа? Ноёнтоо зүгээр нэмэлт төлбөр төлөхгүй гэж байгаамаа. За. Хүн явал. Үүдэн тийм байна. Галдан л байгаа да. Яа. Цаа галдан чинь юмд явж чадах уу? Галдан. За чи энэ хүнээс богцоос аваад имэйл авчирнэ. 4 хувааж төлөх болохоор энэ урьдчилгаан шүү заа юу. Ойлгосноо? За. Наа дураагч нь ойлгосноо. За энэ мөнгөөр имэйл авчирнэ штэ. Ирнэ. Янз имэйлтэй алгад да. За имэйл маань ирсэн үү? Яа. Чи юу вэ? Таны имэйл. Яга хуваацсан? Та л 4 хувааж авчирээрэй гэвчтэй. Мо тэнэг маар яадаг маар
чинь. Би чамайг төлбөрийг нь 4 хуваанд гиснээс эмээлээ хуваагаад иргэсэн юм уу хар. Ай. За. Өнөөдрийн уулзалт дууссан. Болсон аянта. За. Долватаага явж уулзъя да. Дулмаа нэрээ загтал мессеж явуулсан штэ. Юу гинөө? Өнөөдөр Girls Night-тай. Уулзаж амжихгүй байх шүү. See you tomorrow. Girls ямар юм аа? Октоо дараа гарнаа л гэж яахгүй юу? Юу их баялаа. Мэдк. Boys Night хийгөө. Тэгэл дээ. Тэгэхээр юу хийгөө? Харин ээ. Нэг газар орд суух уу? Сууж уух уу гэж байгаа юм уу? Явж шаарыг цохох уу? Тоглож уух уу гэж юу? Бүжгэлж уух уу? Дуулж уух уу? Салхинд гарч уух уу? Зүгээр уух уу? За яатагч байсан гарч уй. Хүши, яа стори орохгүй наа. Хөөе шимгээ. Болгон чи өнөөдөр угаас гарахгүй байсан юм шүү. Танаа крашиг стокосоор агаад өдөр өнгөрлөө хөөе. Хаашаа орох юм? Дайжил да. Стори хийрээгүй штий. За ядаргаа. Зүгээр октоудаараа л гарыг. Энэ бүрээ найз залуутай олцсон чи бид нар бүр хамаг олцсон юм байна л да. За солиороо дээ. За дулмаагүй. Гогог стоклж байх ч юм бэнэс бүрээ. Өдөр чи шүнжин сториг нь дагдаг л байсан биз дээ. За тэр гого могигийн үе бол өнгөрцөн байгаа шүү. Дамбчаа ер нь хэр юм бэ? Юу хэр юм байгаа гэж. Юу эдгийн? Юунда хэр юм бэ? Хөөе за тэгтээ тарнаа одоо юу гэж бодоо та. За зүгээр хэлээчтэй ноён хүн ямар байдаг юм бэ нэ? За бити солиор цоогоо дээ. Тим юм хүм болоочгүй байгаа шүү дээ. Ёй. За зүгээр хараа. Та хоёр ч болцоод удаж байгаа өстэй. За зүгээр хоёр л болцсон байж шүү дээ. Яа, нохоон дууч ойртож байгаа юм байна л да. Тэнэгтэй дагаарэ. Одоо 3 дахь болцоо. Дамбчаагийн хувьд ч тэнгэр минь. Өрөвдчихлөө хөөх юмтанг. За та хоёр одоо юу гээд байгаа юм бэ? Нулимсандаа утгалтан да. Ямар их хүсэл тачаалын үер ирж яваг дамбчаа хүч мэдгүй байгаа да хөөх. Хоёр одоо яга солиороод байгаа юм бэ? Хуцаад байгаа юм бүр. Шимгээд стори ирлээ. Ашгүй. Хөөх бүр колостэй ийц юм уу? Notification асуусан юм аа. Гайгүй хямдхан л юм бэ лээ. За, хаач нэг гинөө? #chilling@ нуг хөлөв. За, ашгүй нуг хөлөв гинэ. Яв. Ёй тэгмэр дээ. За юу өмсгч чинь шимгээ. Монго олох ямар амархан юмбе, би омнонь монгогуй и худаан явсан тектел, эне газрыг олж монго, хейтел хетевч дурен монготой болсон, эне паромого. Энэхүү контентийг мань мал бит та бүхэнд хүргэж байна. Та 18-аас дээш насны амьдралаа алдмаар байгаа хүн бол энэхүү промо кодоор очиж бүртгүүлээрэй. Энэ бэт промо энтер гэдэг баах юм юу юм бол? Харин баахан бооцоо юм шүү. Аха танд промо код хэрэгтэй гэсэн үү? Яасан гинэ? Аха та промо кодн дээр миний нэрийг хэлээд очивол 3 цаасны бонустай. Юу? Хаана очвол? Та битний байшин гэж мэддэг юм уу? Ямар юм байдгийг? Йоо, аха яста баахан мөнгө олдог газар байгаа штэ. Өөх тийм үү? За юух вэ бороо. Бэтүү мөнгө олдог газар гэж штэ. Явъя. Угаасаа хийх юм алга. Зээд. Ай. Төмд хүжигж бомбож гэсэн газар байна. Харин тийм. Юу вэ? За бооцоогоо тавиарай. Энэ хоёр хүнийг хинэн төрүүлж унах вэ? Бооцоогоо тавиарай. Энэ хоёр хүний баруун тал нь бакарадж унах уу? Зүүн талынх нь төрүүлж бакарадж унах уу? Бэтэ тавиарай. Бакарадж унана гинөө. Бахардаж унана гэдэг юм шүү. За та нартаа оролцогчдоо танилцуулъя. Баруун талынх нь хүн нь зурагтын дэнж дээрээс ирсэн өглөө 6 цагийн эд үед ажилдаа гардаг, орой 9 цагийн эд үед гэртээ хардаг хүн байгаа. Зүүн талынх нь хүн бол сайжруулсан түлшний үйлдвэрт ажилдаг хүн байна. Өглөөнөөс орой болтол шар завуугаар нүүрс наадаг гэж байгаа. За тэгээд хинэн дэсэх вэ? Бооцоогоо тавиарай. Хинэн бакарадж унах вэ?
За бацаа тавиарэ бүгдээрээ хинэн дөрүүлж бакрадаж унахай баруун зүүн тавиарэ баруун зүүн тавиарэ. Одоо эхэлцгээе. Утааг тавьё. Юу утаа вэ? За ингээд эхэллээ дээ. Энэ тавьж байгаа утаа бол шууд зуухнаас таны уушгинд хүрдэг сайжруулсан утаа байгаа. Тэгээ ааш QRS-ийн LGBT гэдэг ойлцтой бидний дасал болсон сайхан утаа байна. Одоогийн байдлаар бол хороолол хавийн утаал явж байна та. Манай хоёр юу ч болсон шинжгүй ах чинь вэ? Хөөхтөр баруун талын зурагтын дэнжийн оролцогч ханяаж эхэлж байна уу да? Бакрадаж эхэлж байгаа юм биш үстэй. Хой, тэсэрэ хой. Үүдий дөнгөж эхэлж байхад арайч үгүй байлгүй те. За одоо бид 100 айлын хавцаа утааг тавьж эхэллээ. Энд чинь одоо энгийн л төвшин бидтэй манайхаа. Энэ бүр хинэн төрүүлж ухаалтахыг нь үзэх гэж байгаа юм шүү. Ой зурагтын дэнж. Тэсэрэ. За одоо утааг өшөө нэмжиглэе. Баян хошууны хэмжээгээр нэмээд өгье. Хой, өөдрөө задуу тэсэрэ. За баян хошууны утаач чанартаа орж ирж байна да. Энэ хоёрын байгаа байдал нэлээд эвгүй ахч бай. Ой, энэ зурагтын дэнжийн залуу хөлн дэнчгнээд эхэлж байна уу та? Арай унах гэж байгаа юм биш үстэй. Хой, унавал алан шүү. За манай вэч жоохон тайван байгаарай. Бүх зүйл дөрвийн дагуу явж байгаа хэвээр шээ. Чүм дугаа үзээч хоцчих. За энэ зүүн талын нөхөр бол өстө үнэндээ хөдлөгчгөн байна уу? Янзын дэсдэг залуу байна. Утаага дахиад дабл даун. Come on. За одоо бидний харин удахгүй гарахантай. Хэнэн бакрадаж ондох нь бүгдээр харцгаая. Өстө гоё болж шээ. Яа, энэ өстө дэнжин залуу бараг л унах гэж байна да. Үгүй. Тэсэрэ чи хой. За зүүн талын залуу бол ер нь тэсээд үлдэх шинжтэй болжээ бараг. За баруун талын дэнжин залуу бол унах нь угаасаа ойлгомжтой болж ах шиг байна. Одоо зүүн талын хүн рүү тавихад бараг алдах юм байхгүй биш үү? Юу баг унлаа. Нөгөөх нь төмөр юм уу хаашаа юм бэ? Яндаа. Юу ээ? Нөгөө зүгээрээс нөхөр чи унтслаа штэ ой. Юу вэ? Зүгээрээс бистэ. Юу ээ? Фикс үгүй юу? За манайхаа бакаратын энэ үе ингээд дуслаа. Ялагчдаа баяр хүргэе. Яста яндаатай ах шиг байна. Баяр хүргэе. Ёо! Яндаатай бай. Сая ихтэй зүүн талынхан зөв зүгээрээсэн биз дээ. Яагаад гинт унаад өгөв? Тэр хин тамаатай юм бэ? Атцгүй байвал яоцгүйгээр цогно гэж байгаа ш та. Яа, яндаатай бай шүү. Хэлээд явах уу? Янзын хослаа. Та хэдийг өжөө? 200. Та 1 зоос тавьсан юм уу? 100 зоос тавьсан бол 200 зоос госгоос. Ойста. Нэрээ тийм биш те. За яах вэ? Өнөөдөр таны од гисэн байгаа байна да. Та энэ хаваар өөр гой тоглоомнууд дээр очооч. Тэгэлдэ. За дэмий юм биш үү, 80-таа. Өнөөдөр яндаа өнөртэй байна. Госъя. Такси аваарай. Хөөе, биш шимгэн. Тэгвэл шимгээ такси аваарай. 3,600. Хөөе, нугруу орох гэж одоо такс төлөх юм бол ч нөө. За зүгээрээ. Зүгээр төлчих. Бэж. Хөөе, галсан байгаа лөө? Ямар галсан? Галсан? Галсаахын дүү юм уу? Ааха. За ороор. За манайхаа юу гэх юм? Юу ч яах вэ? Хас мамаритан уу? Үшээ коктейлтх юм уу? Тэрэн дээр эцтэй. За хөөе, ирсэн цорилгоо мартлаа хөөе. Балган хаана вэ? Аливаа сториг нь харуул да. За байц. Буландаа цэцэрсэн ширээтэй гэхээр хойд веб ширээл байна да. Яа, загооч. За пими яах вэ? Чи очиод уулзах юм багаз. За тэнэгтэд байгаарэ. Тэнд гуруулал нь штэ. Тооч тэнцүү юм бэ? За зүгээр араа хөөе. Би найз залуутай. Ямар юмараа тоо тэнцүүлэх гээд байгаа. За тэгэд ямар очиод өмсөж өнгөтэй гээд байгаа штэ. Зүгээр л хандал яваач тий. За ядаргаа. Эсгийн хийх газар нохой юу ч хүлээдэ тийм бицтэй. За эрэгтэй хүн амьдралд нь гарч ирлээ гэд новшроод байгаарад болмаа. Ороход before төмсөх шүү хөөе. Йой, цаа хөөе. Чимиг уучгүй юм тасаас. Love you. Хөөе, зүгээр үү? Ой. Чим бэ вэ?
Уучлаарай, ширээ андуурсан байна. Муудсан юм шүү өөй. Хүү ёхон. Байж ийг л да. Хөөх юм бэ штэ. Оо, энд байсан юм уу? Яана уучлаарай. Би бүр найзаагаа хайгаад Оо, танаа найз үс юм уу? харин тийм ээ бүр муудчихжээ. Оо, тийм байх шиг байна. Жохон суугаа сэргээд авал та. Оо, болох юм уу? Баярлаа. Манай бас нэг найз авж байгаа. Өө, дулмааг олцсон уу? Ашгүй дээ. Юу хийж байгаа юм чи? Юу хийж байгаа юм бэ? Маа найзын төрсөн өдөр нь юм аа. Бүр хэтрүүлчихжээ. Оо, тийм үү. За, баяр хүргэе. Ааха. Чамаг хэн гэдгийг Балган, харин чамайг. Шимгээ. Оо, яасан гоё нэртэй юм бэ? Миний утасны дугаар бүр гоё сонсогддог шүү дээ. Хөөе, чаа ингэдэй. Манай найзыг дулмаа гэдгийг. Харин намайг цэцгээ. Дулмаа. Ястай хөөх юм аа. За, төрсөн өдрийн даас татлыг хөдөө хэдүүлээ. Манай найз арай муудсан байна. За зүгээрээ. Баяр болж штэ. Ганц авчия. За, дулмаагийнхаа ачаар өстө хөөхөн найзуудтай боллоо шүү. За, төрсөн өдрийн минь хүргье. Шот. За та бүхний харж байгаачлан манай сошиал хэрэглэгч нар суусан байна. Энэ хүмүүст бидний ярьж байгаа бол ер нь сонсогдохгүй. За тэгээ сошиал постн дээр хинэн төрүүлж хараад загинсан комент өчөх вэ гэсэн бэт маань эхлэхэд бэлэн боллоо. Та хэд маань баруун талаас харах юм бол сайхан цэцэг навчны зурагтай 45 гаруй насны ихч байна. За тэгээд Монгол морины профайл зурагтай 50 гаруй насны ах байна. Тэгээд афоризм шүлэгний профайл зурагтай 40-оос 50 насны ах байна. Энэ хүмүүсийн хинэн төрүүлж хараалын комент бичих болоо. Та нар маань бета тавиарай. Тэр морины зурагтай ах л их ууртай царайтай харагдаад байна да. Гэтэ айгүй ууж байх байвал яах вэ? Них гоё морины зурагтай. Бас тэгэж болох юм те. Тэр цэцэг навчны зурагтай ихч бол гайг бах уу? Эмэгтэн хүн байна да. Сошиал дээр ихч нарч бас чанга штэ. За бүгдээрээ бета тавьж байна уу? Удахгүй пост уншигдах гэж байна. За гялцъя. Аль нь ажиглах уу? Харин энэ морины зурагтай ах дээрээ тавиад үзэх юм уу? За ер нь ихний бодол зүв баг. Тавь. Сошиал пост орж ирлээ. Хүүхдийн амиар авч үлддэг өв уламжлал гэж юу байдаг юм бэ? Бид ЮНЕСКОд 93 наадмаа бүртгүүлсэн болохоос өвлийн уралдаан гэж бүртгүүлээгүй шүү дээ. Зуны дэлгэр цагтаал сайхан уран мэхийг уралдуулж, хурдан бордоо хурдлуулж, цэц магнаага шалгаруулад наадил та гэсэн дондгийн пост бичигдэжээ. За, оролцогч нар маань постоо уншиж явах шиг байна. Бүгдээрээ хинэн төрүүлж хараалын комент бичгийг амьсгаа даран хүлээцгээе. Яа! Морины зурагтай ах тэр тавьсан баг онцсон юм биш үү? За бараг л онсон баха. За, морины зурагтай ах шууд л бичиж эхэлж байх шиг байна. Нөгөө хоёр ч гэсэн бас бичээд эхэллээ шүү. За тэгээд эцэст хинэн enter дарж комент бичгийг бүгдээрээ харцгаая. За манай 3-ын комент бичлэлтүүд араараасаа орж ирлээ. Морины зурагтай ах гараа өргөх гэж байна уу да гэсэн чин тэр афоризм зурагтай ахын комент төрүүлээд ороод ирлээ шүү. За бүгдээрээ уншиж үзцгээе. Оо юу вэ? Морины ах өссөн штэ. Урааныг эсэргүүцэж байна. Энэ тэндгүү 2 толгойтой 8 хөлтэй 4 нүдтэй амтан олширлоо новшнууд минь гинөө. Энэ юун уран ороод ирвэ? Үй наад чинь андуурсан юм биш үү? Оо. Уран мэхийг уралдуулж гэдэг өгүүлбэрийг уран гэд ойлгоцсон байх шиг байна. За энэ ах бол бот байсан юм шиг байна. Оо бот ороод штэ. Бот оролцож болохгүй штэ. За тэгэхээр афоризмтай зурагтай ботны комент хасагдлаа. Дараагийн комментиг харцгаая. Морьтой зурагтай ахын комент орж ирсэн байна.
Yes. Дэмжиж байна гэсэн л үг байна. За энэ ч харин сонирхолтой болж байгаа ч вэ. Үн балаа юм ч үгч вэ. Гүч гуцаад л тоо. За цэцэгний зурагтай их чинь коммент араас нь орж ирсэн байна. Та нар монгол хүн мөн үү? Бип бип нуда. Эртнээс хийсээр ирсэн хийсээрч байх болно. Битгий бип бип бип. Та нар бол бип бип мо бип нууд. Пөх. За энэ цэцэг навчны зурагтай ихч бол яалчгүй тодорч байна. За манайхаа мөрийгөө тавиарай. Тагтаа нисгэлээ. Өмнөх тагтаа 3.5 секунд ниссэн байна. Та бүхэн хийсэн зоосоо даблдаж авна шүү. Секундыг сэгтсэм үржүүлж авна. БТ тавиарай. БТ тавиарай. Тагтаа мань нислээ. Мөнгө тавиарай. Татаж авах нь аваарай. 1 секунд нислээ. За дараагийн нислэг эхэллээ. За тэр нэг царайнда битүү зовлон хоримтлуулан үүрээ явж байгаа тэр нэг ихч бол бараг очор дайрч мэдхээр л царайтай хүн биш шүү. Айлсгүй тэр нэг баруунтлынх нь амьдрал үзээгүй годгонсоо охинд очор дайрч бас магадгүй. Бүгдээрээ бета тавиарай. Очорны бетэнд оролцоорой. Игч нэлээ няхуур ирж авч бай. Хүй, годгонсоо охин хүмүүсийн директор ороод ирлээ шүү. Үе, очор дарахаа болооч. Би зүгээр юм асуугаадах яа. Яа, каласаг өгүүлбэр явж авч бай. Зүгээр юм асуугаатхыг гэдэл шууд урагшлаа. Очор дайр чадах нүг үе бүгдээр харцгаая. Бүгдээрээ юм асуухаа зогсож штэ. Сэн охоо юм асуух гэсэн. За, охин дээр бет тавьсан хүмүүстээ баяр үргье. Годгонсон охтууд актер багч вэ. Шарг аль бүхэн орохваа хитэр өвчүүл авахваа. За, хоёр хүчтэй байна та. Дараа нь үтгий бүхий оц хурдтай байгаа шүү. Өндөр оцтой байгаа шүү. Юу болчихоо? За мөрий тавих чи ястаа бүтэхгүй ажиллана ой. Харж ахиухан богц авч ирээд шархаа нөхөх үү? Би юу ч вэ? За зээлзэл ёо. Бүтэхгүй юм байна. Энэ хоёр азар гихүү багхан алдсан ч их зүйл ойлгож харьцгаалаа. Бэт гэдэг зүйл хүний амьдралыг Одоо байрны ордор тавьд тусалыг хүндэчих бах та. House always win.